Бүгд найрамдах Казахстан улсын Астана хотын Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргүүн нарын зөвлөлийн өргөтгсөн хуралдаанд оролцож байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх 2024 оны 7-р сарын 3-ны өдөр Киргиз улсын ерөнхийлөгч Садир Жапаровтой уулзлаа. Ерөнхийлөгч Жапаровын 2023 онд Монгол улсад хийсэн төрийн ажил хоёр улсын харилцаа гүнзгийрүүлж, ард түмний найрамдлын нөхөрлөлийг бэхжүүлснэг ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөг онцоллоо. Мөн хоёр орны найрцаг харилцааг баттгах дээд өндөр түвшний яриа хэлцээг идэвхжүүлэх харилцан ашигтай хамтын ажиллагаа гүнзгийрүүлэн хөгжүүлэхэд чухал ач холбогдолтой болсныг тэмдэглэсэн юм. Төрийн дэргүүнүүд хоёр улсын хууль тогтоох байгууллах хоорондын хамтын ажиллагаа идэвхжиж байгааг сайшааж, Монгол улсын хурлын дарга болон Киргиз улсын парламент Жогорку Кенишийн дарга нарын 2024 онд хийсэн харилцан айлчлал амжилттай үр дүнтэй болсныг онцоллоо. Цаашид уламжлалт найрцаг харилцаагаа гүнзгийрүүлэн баттгах хүрээнд батлан хамгаалах худалдаа эдийн засаг боловсрол, аялал жуулчлал, хөдөө аж ахуй, хөнгө үйлдвэр, тээвэр, логистик зэрэг салбарт идэвхтэй нэгт хамтран ажиллагаа илэрхийллээ. Ерөнхийлөгчийн санаачлан хэрэгжүүлж байгаа тэрбумууд үндэсний хөдөлгөөнийг Киргиз улсын ногоо өв санаачлагтаа уялдуулан Киргизийн жимс жимсгний модны суулгацыг Монголд нутгшуулах, Эрдэнэ дотноо Монгол Киргизийн найрамдлын төгөл цэцэрлэх төрөлөн байгуулах ажил идэвхтэй өрнөж байгааг талууд тодтоглоо.